Дизайн бүтээгдсэн байгаа. Материалуудыг нь бол гэрлийн материалуудыг нь бариад үзчихвэл сайжруулсан ган, термопластик, зарим тохиолдолд бас титан ус оролцох одоо ийм материалаар хийгдэх боломжтой байгаа. Дээрэс нь монголчууд нэг эрт урамсгалтай болохоор гадаа үйлдвэрлэж байгаа бид нар драйверуудыг нийлүүлэхдээ хасах 40-оос нэмэх 40 рүү тэсвэртэй ийм драйвер үйлдвэрлэгдэж байгаа гэсэн. За, ийм гэрлүүд байна. За, энэ нөгөө нэг эхэнд хассан гэрлүүдийг та холоос хараад үзээрэй. За, бүгд энэ үүднээс нэг харчихгүй. Яг одоо энэ миний асаасан байгаа аль гэрлүүд хассан байгааг та харчихсан шүү дээ. Энэ голын эгнээний би бүх гэрлийг асаасан. Одоо эндээс харах юм бол аль гэрэл хассан байгаа нь бараг ингээд юусан мэдэгдэхгүй. Ингээд та холоо ингээ харах юм бол тэгэхээр орчин бол гэрэлтэй байна. Гэхдээ invisible буюу түрүүний миний хэлсэн шиг харагддаггүй хийсэлтэй учраас нүдэд маш тов тухтай. Нүд рүү ингэж гялбаа үүсгэхгүй болохоор бас арай гүндээ гэрэлтэй. Илүү байгалийн гэрлийг илүү түгүүлж хийсэн. Тэгээ нуугдмал хувцастай болохоор тов тухтай болохоор гэрээс гадна ажлын орчин, за эмнэлгийн орчин, нийт эзэмшил одоо юу гэдгийг бүр үйлчилгээний газрууд ч гэсэн хийчих болно. Тэгээд бид нар энийг ингээд диммер дээр бүдэг тодыг тааруулчихад орчин бүрдүүлэлт хийж байгаа нэгдүгээр. Хоёрдугаарт эрчим хүчний зарцуулалтаа маш бага хийгээд эрчим хүчийг хэмжиж байгаа. Тог санхүүгийнхаа одоо юу жоохон хэмжиж байгаа гэсэн үг. Дээрээс нь гэрлийн настай холбоотой. За, гэрлүүд бол нэг энгийн одоо LED гэрлүүд бол нэг 5000-аас 10,000 цаг маг гээд янз бүрээр тэгээд дунджаар манай гэрлүүд болохоор ихэвчлэн дотор гэрлүүд 50,000 цагийн настай, гадуурх гэрлүүд бол 100,000 цаг хүртэлх настай, урт нас нь тэгэхээр нэг ойролцоогоор нэг 10 11 жил хэрэглэгдэх ийм гэрлүүд байгаа гэсэн. Тэгээд 10 11 жил хэрэглэгдээд энэ гэрэл маань ингээд шатаад үгүй болохгүй. Одоо энэ 100% дээр гэрэл хамгийн тод дээр байгаа энэ люмен жоохон буугаад энэ 80% руугаа болдог ч юм уу тий. Ингээд нэг бүдэг хасдаг болчдөг гэсэн. Тэгээд ингээ хэрэглэгдээд явна. Тэгэнгүүт яг энэ зарчмаар өдөр тутамдаа бид нар ингээ хэрэггүй үед их гэрэл хасахгүйгээр нэг 20 20 дээр нь тавиад ингээ хэрэглэх тохиромжтой байвал нөгөө 100 мянган цаг чинь дахиад даблдаад илүү урт хэрэглэж бас болно гэсэн. Тэгэхээр урт хугацаанд туйлшралтай хөгжлийн бодлого бас нөгөө үнэ цэнээр баригддаг ийм брэнд байгаа. Тэгээ бид нар энийг бас зүгээр дэлгүүр дээр тавиад энэ ингээд 500 мянган төгрөг шүү, энэ 200 мянган төгрөг шүү гэж болохгүй. Заавал зургийн файл дээр нь ч юм уу эсвэл хувь хүчний одоо мэдээллийг заавал авч иж энэ тэд суувал яг тохиромжтой юм байна гэдэг гэрлийн тархацыг нь хүртэл програм дээр тавьж тестлж иж санал болгоно. Тэгэхгүй бол хичнээн гоё гэрэл байгаа, лаг гэрэл байгаа, дэлхийд ранк нэгт явдаг гэрэл байгаа зүгээр үзэмжээрээ аваад за ингэх байхаа гэдээ авчиад хийчих юм бол буруу газараас суусан гэрэл бол буруу л болно, зохисгүй болчихно. Тэгэхээр тэрийг нь илүү бодолж баримталж гэрлийг сонгож өгдөг гэсэн үг тийм. За, ингээд манай нөгөө албан ёсны шоурум бол Улаанбаатар хотод байгаа. Энэ болохоор Явуулын шоурум хаана ч очиж байрлах боломжтой шоурум байгаа. Тэгэхээр та хэд бол танилцуулга авсан.